За үзэгч та бүхэнд өрөө мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 12-ны өдрийн мигмар гараг Улаанбаатар хотод орон 18 цаг 1 минут. Энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгөөнөд хамтарч Монгол комментиг орон даяар хүргэх гэж байна. ТВс Mongolia пэйж дэлхийн өнцөг болон бүрт лайв хэлбэрээр Монгол комментиг бас түгээх гэж байгаа. За өнөөдөр нийгмийн эдийн засаг улс төрийн хүрээлэлд яригдж байгаа гол асуудлуудыг энэ тэргүүлэгч мэдээллийн веб хуудасуудад бичиж нийтлж байгаагаар онцлохоос нь үзэгч та бүхний санал оролцоотой ярилцъя гэсэн ийм бодол хандлагатай байна. За өнгөрөх өдрийн бас Монгол коммент нэвтрүүлгээр яригдсан хэлэгдсэн зарим асуудал бас тодорхой одоо юу гэдгийг үр дүн үзэгдэж байгаа гэж хэлж болохоор ийм шийдвэрүүд бас гарч байгаа юм байна. За өчигдөр Монгол коммент нэвтрүүлгийн төгсгөл тавьд үзүүлсэн байхаа тий. Буян тухай хоёр оролцолд харуул хамгаалтын ажилтнаар ажилладаг залууг эрүүл мэндийн одоо нөхцөл байдлыг нь ойлгохгүйгээр арх согтруулахундаа хэрэгэлсэн байна гэсэн удахгүй бичлэгийг хийж сошиал орчинд одоо хандлт авах гэсэн энэ хандлага нь бас одоо олон нийтийн нэлээд эсэргүүцлийг дагууллаа гэдэг ингээд ар гэрийнх нь нусууд авгах нь бидэнд хандаж загтал илгээсэн. За өнөөдөр бол тэр хороололд тэр иргэн орчинд амьдрдаг залуучууд бас нэгдэж байгаа. Тухайн залуугийн одоо эрүүл мэндэд нь тусалж дэмжих санхүүгийн болоод бусад одоо эрүүл мэндийн тусламж үзүүлэхээр боллоо танаа нэвтрүүлгээр яригдсан энэ асуудалд бас одоо бид нэр тэр залуугийн ар гэрт нь одоо удахгүй төрөх гэж байгаа хүүхдэд нь туслах гэсэн юм а гэсэн ийм залуучууд зохион байгуулалтад ороод явж байгаа юм байна лээ гэдгийг нэвтрүүлгийн түрүүнд нэн тэргуунд бас үзэгчдэд онцлчихъя. За хэд хэдэн асуудлууд байна. Хэд хэдэн шийдвэр захирамжууд гарч байгаа юм байна. За төр засгийн төвшөнд бас хэд хэдэн асуудал нэлээд өндөр авч яригдж байгаа юм байна. За өнгөрөх өдөр Монгол Улсын их хурлын гишүүн Дорж дугарын онцлог өөрийн хүсэлтээр их хурлын гишүүнээс чөлөөлөгт хөргөлөө өгчихсэн маргааш одоо намын бүлэг хуралд нь асуудлыг бол авч хэлцээд нөгөөдөр гэхэд бол Улсын хурлын чуулганы хуралдаанаар эцэслэн гэсэн ийм мэдээлэл ирж байна. За үүнтэй холбоотойгоор Улсын хурлын гишүүн Мурат яах юм бэ гэдэг асуудлыг бас сошиал орчинд иргэд эцэгчүүд ялангуяа эмэгтэйчүүд бол нэхэж шаардаж эхэлж байна. За энэ үйлдэл бол баг үндсэндээ их хурлын эмэгтэй гишүүдийн одоо хүчин зүтгэлийн үрдэн байлаа гэх ухааны ямыг ярьсан тэр их хурлын эмэгтэй гишүүд Мурат дээр яг ямархуу байдалтай байр суурьтай хандж байгаа юм бэ гэдэг зүйлийг ярьжсэн. Зүгээр одоо сошиалд бол янз янзын тайлбар мэдээлэл юмнууд л явж илээ ингэсэн гэсэн гээд бас нэлээд одоо юу гэдгийг тодорхой экструулж байж болохоор хүн юу гэж хэлсэн гэхээр Улсын хурлын гишүүн Мурат бол энэ 25-ныхаа цалинг бодуулж авчаад тэгээ 26-наас бол чөлөөлөгдөх хүсэлтэй өгөх гэж байгаа гэсэн юм ярьжсэн. Би одоо арай гүйлгүй гэж бодоод байж гин. Ямар ч байсан үндэслэл нь бол уг нь адилхан байх ёстой. Тэгээд ардын нам бол үндсэндээ байр суурь нэгтээд шийдвэрээ гаргаж авах. За ардчилсан намын хувьд яг ингээд одоо дүлгнээд үлдэхгүй гэдэг ийм зүйлийг ярьж гин. За Монгол Улсын ерөнхийлөгчөөс ард иргэд амлалтыг нэхэд эхэллээ. Таны нөгөө ханцуу шамдан тэмцэн гэсэн энэ тэмцэл нөгөө 60 тэрбумынхантай үзэлцэх гэсэн нөгөө гадна дотны их мөнгө төгрөг нуусан барьсан улсуудыг Монгол руугаа татаж оруулж ирнэ гэсэн ерөнхийлөгч Баттулгаа таны энэ сансаарших чи яаваа. Таныг одоо ерөнхийлөгч болгосноор Монгол ялаагүй мүү гэж иргэд ам асууж эхэлж байна. Зөвхөн ерөнхийлөгчөөс биш энэ олон холсон улс төрийн хүчнээс ардын намаа 65-ын бүлгээ иргэд олон нийтэд амласан амлалтаа биелүүлэхийн асуудал чи яасан. Улс төржилт ийм шоу сенсац хөдөлсөн ийм одоо юу гэдгийг те тулах тойрсон хэрүүлээр хилэлцсээр 2 жил гарангийн хугацаа өнгөрчлөө. 2 жил гарангийн хугацаа өнгөрчлөө. Одоо үлдсэн хугацаанд нь 5 хүн амлалт мөрийн хөтөлбөрөөр биелүүлж чадах юм уу гэдэг ийм нөхцөл байдлыг иргэд нэгж эхэлж байна. За хэд хэдэн ноцтой гэж болохоор үйл явдлуудаас өнөөдөр сошиалоос чихэнд дуулдлаа л да. За гэх мэтийн асуудлууд байна. Өөрөөгөө хэлж байгаа нэвтрүүлгийг хийх. За. Монгол комментэд нэгтгэе. За, дүнгэж саяхан 15 минутын өмнө олдоо цэгний сайт дээр нэг мэдээлэл орж ирж байна. Юу гэхээр 10 минутын өмнө орж ирж байгаа юм. Хот хоорондын тээврийн хэрэгсэл буюу том оврын автобус шатсан гэж байна. Энэ Улаанбаатар мөрөн чиглэлийнх юм байна. Зорчиж явсан том оврын автобус шатлаа. Тодорхойлбол өчигдөр 18 цагаас мөрөнгөөс хөдөлсөн автобус өнөө өглөө Төв аймгийн Баян Чандан сумын нутагт шатсан ийм хэрэг гарлаа гэж энэ автобус зорчиж явсан 40 гаруй иргэний амь насыг аварснаас гадна тээшэнд хийсэн ачааг гаргаж авч амжсан гэж байна. Автобус хойд хэсгээс эхэлж чадсан учраас арын хэсэгт болон дотор байсан зарим ачааг буулгаж амжаагүй байна гэсэн ийм мэдээллийг олдоо дээр тавилаа. Энд чинь ингээд хот хоорондын тээврийн том оврын автобус шатж байгаа 2 дахь тохиолдол болж байна уу? Дөнгөж өмнөхөн бас автобус шатсан ийм үйл явдал болсон. Тэгээд одоо бол бас нэг л зүйлийг хэлж штэ. Хяналт хариуцлага гэдэг юм байхгүй бол аль тохиолдол болгонд нь азар гэдэг үгийг бид нар хавчуулаад явах юм бэ. Азар улсуудаа буулгаж амжиж, азар ачаагаа буулгаж амжиж гэдэг ийм зүйлийг хідэн тохиолдолд ярих вэ гэдэг зүйлийг бас энэ улсууд нь бодолцмоор юм бай. Уг нь бол
Аз дандаа ивэгээд байх юм уу гэдэг чинь сонин штэ. Тэр энэ чинь одоо хийгдээд байгаа энэ их олон тэрбум төгрөгийн үнэтэй тендер төсөл хөтөлбөрүүд энэ олон нийтийн тээвэр хот орондын арт тээвэрт хийгдээд байгаа шинжилэлүүд чинь яг хаана хийгдээд байгаа юм? Одоо энэ Улаанбаатар мөрөн чиглэл чинь хамгийн их ачаалттай байж идэг. Яг одоо улирал нь орцсон манайхны ч одоо хотоороо хөдөөгөр бүр тэр чигээрээ зордох ганц маршрут дээр л ийм үйлдэл баг үндсэндээ хоёр дахь тохиолдож байна л. Том оврын автобустай холбоотой хоёр асуудал яригдж байна. Нэгд нь бол автобусаас ноцтой юм гэмтэл эвдрэлээс болж осолдсон асуудал яригдсан. Нөгөөд нь одоо шатж байгаа юм үйл явдал яригдж шүү. Тэгээд энийг мэргэжлийн байгууллага улсууд нь бас анхаарал таваараа гэдэг үүднээс энэ мэдээллийг хэлэх гэсэн юм. За статистикийн байгууллага дахиад энэ сарын суурь судалгаагаа нийтэд танилцууллаа. Албан ёсоор нийслэлийн ажилтны албаагчдын сарын дундаж цалин 1.1 сая төгрөг хүрсэн баярт мэдээллийг Улаанбаатарчуудаа багталтайгаар хүргье гэж. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа нийт ажилчдын сарын дундаж цалин 1.1 сая төгрөгт хүрлээ. Монгол Улсын хэмжээнд сарын дундаж цалин 998,400 төгрөгт хүрлээ. За ингээд улсаараа 1 сая төгрөгийн цалингийн дундачтай болоход 1400 төгрөг 1600 төгрөг үлдлээ. За энэ ирчээрээ явах юм бол үндсэндээ 2018 оны 7 дугаар сарын 10 гэхэд Монгол Улсын дундад цалин 1 сая төгрөгөөс давсан нийслэл Улаанбаатар хотын ажилтны албаагчдын дундад цалин 1 сая 150 мянган төгрөгт хүрэх ийм тооцоог танилцуулж явах юм да. Дүгнэлтийг нь үзэгчдтэй үлдээ. Саналаа ТV-с Монголиа гэсэн пэйж рүү илгээгээрэй. Одоо олон зүйлийг юу ярих вэ? Энд бол нэг зүйлийг бас анхааруулж хэрэг. Өнөөдөр бас сошиал дээр явсан маргаан юу гэхээр статистикийн байгууллага сарын дундаж цалинг тодорхойлж бодож ирдэг гаргадаг аргачлалаа нэгдүгürt нь иргэд олон нийтэд танилцуулаач. Яг ямар аргачлалаар ямар хүрээлэлд энэ судалгааг хийд юм бэ? Нийслэлийн ажилтан албаагчдын сарын дундаж цалин 1.1 сая төгрөг болсон гэж байгаа тооцоонд чинь энэ жагсаатайгаа багш нарын цалин ордог юм уу? Тэмцэлд илэрхийлээд байгаа сувилагчдын цалин ордог юм уу? Цагдаа тусгай хүчний бие бүрэлдэхүүний цалин тэр тоонд ордог юм уу гэдэг зүйлийг тодорхой болгож өгөөч гэдэг ийм хүсэлтийг тавьсан байсан. Хоёрдугаарт нь сошиалд явсан нэг эргэлзээтэй мэдээлэл нь юу гэхээр зэрэг гадаадад ажиллаж байгаа монголчуудынхаа авж байгаа цалинг бас энэ дундачд оруулдаг гэнэ гэж лээ. Үгүй шүү. Энийг би яг албан их сурвалжаас нь тодорсон. Гадаадад ажиллаж байгаа, Солонгост ажиллаж байгаа, Америк, Канада өндөр хөгжилтэй оронд ажиллаж байгаа өндөр цалин тухайн орны жишгээр цалин авж байгаа улсуудын цалингийн дундаж энд ордгоо. Огт ордгоо шүү. Энийг би хариуцлагатай албан тушаалтнаас нь яг одоо их сурвалжаас нь гар утсаар асууж дагуулсан юм. Гадаадад ажилладаг ажилчдын цалин орж ирээд энэ монголчуудын дундад цалин өсөөд байна гэж байгаа юм. Тийм юм байхгүй. Гадаадад ажилладаг ажилтнуудын цалин огт тооцдгүй шүү. Энийг би баталгаатай хэлье. Хоёрдугаарт нь энэ дээр уншихад тодорхой байна. Нийслэлд ажилладаг ажилтнуудын гэж штэ. Улаанбаатар хотын хэмжээнд ажилладаг ажилтнуудын сарын дундаж цалин 1.1 сая төгрөг боллоо гэж байгаа шүү. Тэгэхээр эн чинь ямар ч гадаадад ажиллаж байгаа хүний цалин авчрах боломж байхгүй л дээ. За ийм нэг зүйл байна. За ингээд яах вэ гэхээр би нэвтрүүлгийнх нь хэлжсэн энэ төр засгаас иргэд олон нийтийн байгууллагууд ер нь төр төрийн бус байгууллагууд хариуцлага нэхэж эхэллээ. Одоо боллолт хангалттай харлаа. 2 жил өнгөрлөө. 4 жилийн хугацаатай бүрийн эрхийн хугацааны чинь 50% өнгөрчлөө. Та бүхэн ядаж амлалт бүрийн хөтөлбөрийнхөө 50%-ийг хэрэгжүүлсэн үү? 50-ыг болий 5-ыг хэрэгжүүлсэн үү? 5%. Энэ дээр дүн тавьсан иргэний нийгмийн байгууллагууд энэ ондоо багтаагаад Монгол Улсын их хурлыг буюу энэ парламентыг тараах асуудлыг тавьж эхэлж байна. Их хурлыг тараа гэдэг санаачлагыг би хариуцлагатай гэлээ. Энэ их хурлыг тараа гэдэг санаачлагыг иргэд олон нийт дэмжиж шүү. Та бүхэн яг вакуум орчиндоо хязгаарлагдмал хүрээлэл асуудлыг яриад байгаа. Үнэхээр л нөгөө амьдралыг албан тасалгаа нийл цонхоор хараад байгаа. Яг масс дунд ажиллаад үзээрэй. Иргэд олон нийтийн хандлагыг тандаарай. Энэ их хурлын 1-2 гишүүнтэй холбоотой ёс зүйн одоо бусад янз янзын асуудал яригдж байгаа юм шиг угаасаа Монголын парламентын чинь чадамж юу юм бэ гэдгийг иргэд олон нийт аль хэдийн сэтгэл зүйдээ дүгнсэн байна. Монголын парламент тарах цаг болсон гэдэг дээр бүр одоо хуулийн ямар аргачлал байгаа юм бэ гэдгийг л ирж хайж байна. Өөрөөр бол сонголтоо хийсэн. Энэ их хурл иргэд олон нийтэд хэрэгтэй ашигтай хууль санаачилж баталж чадахгүй юм байна. Энэ их хурл энэ олонхын бүлэг энэ 65 иргэд олон нийтэд амлсан амлалтаа биелүүлж чадахгүй мэн гэдэг дээр дүнгээ тавьсан. За энэ ганцхан их хурлын тухай асуудал биш.
ганцхан энэ парламентын асуудал биш. Иргэд итгээд парламентод нэг намыг илүү олонх давмгай байдалтайгаар сонгогдсон шигэ балансыг тэнцвүүлэх гэсэн бодолч байсан юм уу? Эсвэл үнэхээр Монгол ялна гэдэг тэр хүсэлтэнд хөтлөгдсөн юм уу? Ардчсан намаас нэр дэвшсэн хүнийг ерөнхийлөгчөөр сонгогдсон. Одоо тэр хүн ерөнхийлөгчөөр томилогдоод дахиад жил гарангийн хугацаа өнгөрлөө. Ерөнхийлөгч болоод та хамгийн түрүүнд юу хийх вэ гэдэг асуултыг би эргээ сануулъя л да өнөөдөр. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураах үйл ажиллагаа нэгжижсэн өдөр одоос жил гарангийн өмнө байна шүү дээ. Ингэж хэлжсэн юм байхгүй юу? Сонгогдвол эхний алхам юу байх вэ? За ерөнхийлөгчөөр сонгогдох юм бол энэ алдарт 60 тэрбум одоо төгрөгийн эзэн хувь төснийг олж тогтоох ажил руу хажуу шамлан орно. Хоёрдугаар офшорд байгаа гадны одоо улс төрчдийн мөнгийг гадаадд байрлуулсан улс төрчдийн мөнгийг одоо шахан оруулж ирж энэ ард иргэдийн мөрийг одоо цайруулах ажил руу бас хажуу шамлан орно гэсэн. Сонсогдов үзэгчдэд маань. За сонсогдох шаардлагач байхгүй үстэй. Энийг бол арай мартаагүй л гүн. Чин удаагүй штэ. Жил гарангийн өмнө. Ингэж л хэлсэн юм л. Ханцуу шамлал орно гэдээсэн. Тэгээд хэрхэн ерөнхийлөгч маань байдгүй дээ. Одоо төрийн дэргүүнээс бас иргэд олонний чинь маш их хүлээлттэй байлаа штэ. Яг л одоо энэ хүн л сонгогдох юм бол энэ 60 тэрбумын асуудал энэ Монголын төрийн албыг ингэж дэнсэн дээр тавьж агаад килограммалт зардаг ийм тогтолцоог таслах юм байна гэж ингэж итгэсэн. Энэ 60 тэрбумынханд энэ хүн л ерөнхийлөгч болчих юм бол хариуцлага тооцож асуудал арга хэмжээг хуулийн хүрээнд нь шийдвүүлэх юм байна гэж итгэсэн байхгүй. Би ерөнхийлөгч болоод хамгийн түрүүнд 60 тэрбумын хэрэгтэй ханцуу шамтан тэмцэнэ гэсэн. Өөрөө хэллээ шүү дээ. Дараа нь яах вэ гэсэн. Гадаадын арлуудад, Панамын арлуудад одоо офшор бүсэд данс нэгээд мөнгө авчиад хадгалсан тэр нөхдүүдийн мөнгийг улс руугаа татаж авчирна гэсэн. Байдгүй. Тэгээ юу гэж хэлэх гээд энэ хэр зэрэг ерөөсөө тэр энэ нэмэхгүй энэ улс төрийн нам эвслүүд ерөөсөө яг л нэг тэрэгний дугуйнууд болчихчихл. Эндээс иргэд олон нийтийг сайн сайхан амьдруулах, гоё сайхан шийдвэр захирамжууд гарах, иргэнлэг байх, их оронд одоо бүтээлч санаачлаг одоо юу гэдэг тийм гоё сайхан зүйлсүүд хийж хэрэгжих гэдэг үлгэрийг бол одоогийн ирэх хэрэгчдээс хүсч хүлээх ямар ч тийм үнэхээр бүр хонглын үзүүрийн гэрэлж байхгүй болсон. Иргэдэд хэрэгтэй асуудал, иргэдийн эрх ашиг хөндлөгдсөн асуудлыг хилцгээрээ ямар вэ? Эрх ашиг албан тушаалын асуудлыг хилцгээрээ ямар оролцоотой байна гэдгийг л бид нар өчигдөр өнөөдрхөө хараад байж шít. Нэгнийхээ алдаан дээр дөрүүлдэг ийм парламенттай болчихсон. Чин бүр баахан одоо энэс хоошоод үргэлжлэх юм бас зөндөө бий л дээ. Ерөнхийлөгчийн санаачлаг амлалтуудад гэхэд албан тушаалын юм дээр болохоор зэрэг айхтаргоо эвсдэг, нэгддэг ийм хандлага ажлынх нь арга барил болчихлоо шүү дээ. Ингээд цааш нь ярил зөндөө юм ярина. Цалингийн зээлтэй бүх иргэдийн зээлийг нэг удаа тэглэл найл гэсэн. Ахмадын тэтгэврийн зээлийг бол байхгүй болго ёол гэсэн. Ийм тийм одоо юу гэдэг ийм одоо популист одоо гэж хэлдэг тэр амтуудыг чи бид нар нэхгүй шүү дээ. Боломжтой зүйлийг л нэхэд байгаа шүү дээ. 60 тэрбум байгаа юм байна. Энэ 60 тэрбумыг ярьж ирсэн улсууд амьд мэд байна уу байна? Монголдоо байна уу байна? Хин бэ гэдэг нэр устгаал байж шүү дээ. Яагаад тэмцэхгүй байгаа юм бэ гэдэг зүйлийг л яриад байгаа. Одоо дараагийн нэг том асуудал энэ л. Ардсан 1990 оны ихэр өмчөлчлөлийн эхний том давалгааг явуулчихсан. Одоо ардын нам хоёр дахь том давалгааг нь эхлүүлэх гэж хувьчлал. Яагаад хувьчлах гэдэг юм? Яагаад төрийн өмч объектуудыг хувьчлах гэдэг юм, зарж борлуулах гэдэг юм? Энэ одоо менежментийг нь сайжруулад илүү үр өгөөжтэй ашигтай болгох гэдэг бодлого юм уу? Эсвэл юу юм бэ гэдгийг одоо цаад учрыг инкам хаглан гişүүл тодорхой тайлбарлаа өгсөн байна. Та нар хартаа зүгээр өөрийнх нь баланс дээр бүртгэлтэй байж байгаа хөрөнгийн хэмжээ одоо зах зээлийн үнэхээр зөвөр өөр дөр ингээд дардсан үн шүү дээ. 562 тэрбум төгрөгөөр үнэлэгдэж байгаа ийм байгууллага объектыг зөвхөн одоо объектийн үнэлгээ шүү дээ. Үйл ажиллагааг нь хайчиж байгаа. 562 тэрбум төгрөгийн өртөгтэй тийм хөрөнгөтэй компанийг 200 тэрбумаар заръя гэж байгаа. Хувьчлал гэж энийг хэлдэм байл л. Ингэж тэр хувьчлалыг зохион байгуулсан, гардан хийсэн, оролцсон тэр мап 562 тэрбум төгрөгийн хөрөнгийг 200 тэрбумаар зараад үлдсэн 362-ыг нь хувааж цавчихыг хувьчлал гэдэг юм бэ.
Үзэгчдэд би сонсгоох л ингэж байгаа. Өөрийн хөрөнгө нь баланс дээр 562 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй компани хөвсөлчөөд 200 тэрбум төгрөг хүрэхгүй мөнгө олгож байгаа. Энэ асуудал бол яг өнөөдрийнхээ цаг үетэй харьцуулахад бол тийм зөв шийдвэр мөн үү биш үү? Энийг бид нар харах хэрэгтэй шүү дээ. Тэгээ үнэлгээг ямар аргачлалаар хийсэн? Ямар аргачлалаар? Өнөөдөр энэ зах зээлийн үнэлгээ мөн үү? Эсвэл балансын үнэлгээ юу гэдэг нэг юм асуудал байж байгаа. Одоо зөвхөн хөрөнгийн биржих чинь хөрөнгийн биржийг хөвчлөөд 20 тэрбум төгрөг олно гэх юм бол хөрөнгийн биржийн байшин бараг 20 тэрбум шүү. Зөвхөн байшин 20 тэрбумаас ч илүү мөнгө байгаа. Зөвхөн ордны хажуу талын одоо хэвлэх өдрийн байшин чинь дуудлага бодлогоор 20 тэрбум төгрөгөөр үүснэ. А тэгэхээр бид нар энэ одоо энэ цахилгаан холбоо компани байж байна. Сүлжээ компани байж байна. Энэ хотын төвд байж байгаа үл хөдлөлтөй байж байгаа компаниуд, газрын үнэлгээнүүд ер нь энэ хөрөнгийн үнэлгээнүүдийг хийхдээ өнөөдөр үл хөдлөх хөрөнгийн газрын үнэлгээнүүдийг бид нар салгаж хийх ёстой шүү дээ. Ийм л юм ярьж байгаа. Хөвчлөл гэдэг л энэ л юм байна л да. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын одоо жинхэнэ А зэрэглэлийн байршил واخгүй. Хөрөнгийн бирж, төв шууд ингээд одоо бидний мэдэх энэ объектуудыг доор нь байгаа газрынх нь үнэнд хүрэхгүй мөнгөөр зарах гэж байна шүү дээ. Их хурлын гишүүн хэлээд байна шүү дээ. Хөрөнгийн биржийн чинь газар нь 20 тэрбум аа. Энд балгаас одоо 24 тэрбум төгрөгийн үнэ хүрч ийсэн юм аа гэх ингээ ярьдаг. Энэ дээр чинь бүхэл бүтэн Монголын хөрөнгийн бирж байна шүү дээ. Та нар тэндээс 20 тэрбумыг л олё гэх юм аа. Өөрийнх нь балансын хөрөнгө нь 562 тэрбум төгрөг байгаа байгууллагыг зараад 200 тэрбумыг л олё гэх юм аа. Энд чи юу гэсэн үг юм бэ? 20 тэрбум үү? Тий. Энд чинь л хувьчлалт байгаа байхгүй юу? Энийг л хувьчлал гэж байгаа юм. Яагаад хувьчлалт явагдсны дараа нэг ийм хэсэг бүлэг ийм тэрбумтны айрам бий болж гарч ирдэг юм бэ гэдгийг л харуулж байгаа хандлага байгаа байхгүй юу? Олон асуудал яригдана өнөөдөр сэтгэлглүүдээс цэгслээд ирээрэй хөө. Бас үзэгчд маань сонсгоглээ хөвчж байгаа шүү. За хийлэгч үг болгоо Батуулгын ерөнхийлөгч юу гэж ам гарлаа. Одоо улсаа худалдаад өөрийнхөө 9 үеэр идэх хоолой цуглуулж байгаамаа гэсэн байна. За замын өдөд үүсэн нөхцөл байдлыг суулжиж мэдээлэл хийх боломж байна уу? Бидэнд иргэдэд хамгаалдаг төр хэрэгтэй байна шүү дээ. Хятадын талаас гаргасан шийдвэрээс болж олон иргэн хохирч байна. Бүтэн сар энэ хідэн жолооч нарыг самарч байна. Самруулсан жолооч нарын ард иргэдийн ачаа барааны үн тогтворгүй болж хятад түүний гарт тээврийн хүс бүрэн орж байна. Үүний үр дүнд барааны үн тэнгэр татах найл гэсэн байна. Их хурлыг дөрвөн үйлрлээр хуралддаг болгоё. Ард түмэн минь бүүн цалин гэсэн байна. Нутаг нугын толгой худалч гарууд ирхвэрж байна. Их хурл тарсан дээрээ л гэсэн ойлгомжтой штэ. Найзууд чинь ашигтай ажиллаад байгаад нь хувьчлах гээд байгаа юм штэ. Зүгээр л бүгдийг нь за энэ болохгүй өгүүлбэр ороод ирсэн байна. Тусан бомбын нуруу эрдэм хамгаалах залуугийн тухай болон алуурчт нь олцсон уу л гэсэн байна. Худлааштай ерөнхийдөө шанцуу шамдаад орно гэв үсттэй. За миний хоёр дүүг гоочлоод байгаа хүмүүсийг юу гэж юм бэ? Нэвтрүүлгээрээ хилж бай да. Ард түмэн мэдэж авгээ болгоомжтой байгаарай л гэсэн байна. Батуулга гараад таг болчих юм аа. Нээх их юм хийх юм шиг л байсан шал худлаа амаа таглуулсан байх юм аа. Статистикийн газраас цалин болдгийг асуу тусгай арга байдгаа. Би одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг энэ статистикийн байгууллагт зүгээр би бол ямар санал ирүүлэхийг үзэгчдэд нээлттэй үлдээлээ шүү дээ. Би бол одоо жишээ саналаа хэлэхдээ ийм судалгаагаа нийтэд танилцуулдаг болооч л гэж гоох гэдэг байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр үнэхээр та бүгдийн юу гэдэг тэр улс төрийн нөлөөлөлд давтчихсан ийм новшин ийм судалгаа нэртэй ийм хөгийн юм гарч ирээд нийтэд нийгмийн сүлжээгээр ингээд битүү хэвлэл мэдээллийн байгууллагуудаар тарахаар энэ бизнес эрхлэгч аж ахуйн нэгж байгууллагууд чинь нэр нийслэлчүүдийн сарын дундад цалин 1.1 сая төгрөг, сая 100 мянган төгрөг авдаг болцсон байна гэдэг тооцоололоор үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэнд өөрчлөлт оруулж байгаа байхгүй юу? Та бүгдд Монгол улсын дундаж цалин 1 сая төгрөг болчлоо гэхээр чинь нэрээ тийм юм байх гэж итгээд яг сая төгрөгтөө захын иргэн одоо дундад цалин сая төгрөгийн цалинтай болцсон шүү гэдэг ийм хандлагаар гурилынхаа үнийг тогтоож байгаа юм. Нийслэлд нэг иргэн сая 100 мянган төгрөгийн дундад цалинтай болсон гинэ гэдэг бодлоор махныхаа үнийг тогтоож байгаа юм. Ингээд сая 100 мянган төгрөгийн цалинтай нийслэлийн нэг иргэн сая 100 мянган төгрөгийн цалинтай юм чинь өхрийн мах килограмм нь 11 мянган төгрөг байхад болно гэдэг стандартыг барьж байгаа байхгүй юу? Тэр юу гэж хэлэх гээд ирэхээр ийм байна гэж итгүүлэх гэж байгаа юм бол тэрийг итгүүлэх улсуудтай л итгүүлэх хэрэгтэй л.
Энийг зүгээр их хурлын 76 гишүүд тэр одоо юу гэдэг танаас салбарыг удирдах байгаа сайд дарга нартаа л баг шивжиж үлээд эсвэл гар утас руу мессежээр явуулаад энийг ингээд нийтэд нийгмийн сүлжээгээр ингээд өргөн бүрэлдэхүүнээр өндрийг аваад зарлцгаар одоо харж байгаа. Өнөөдөр байсан өндөг маргааш гэхэд нэг тодорхой төвшнгөөр үн нөсцөн л байна. Тэгээ цалин нэмэгдлээ гэдэг болгоны чинь ард гардаг уршигын тэр байхгүй. За өнөөдөр бас одоо юу гэдэг тэр бидний яриад байгаа асуудал. Энэ сошиал сүлжээ энэ нийгмийн сүлжээнд идэвхтэй байдаг улсуудын нэхэд байгаа асуудлаар чинь төр засгийн түвшинд хүртэл байр суурь илэрхийлээд эхэлсэн байна. Улсын хурлын гишүүн оюун эрдэнэ өнөөдөр бас их хурлын эмэгтэй гишүүд рүү хандсан байсан. Оюун эрдэнэ гишүүн бол эмэгтэй гишүүдийг үгүйсгээгүй та нарыг дэмжиж байгаа гэсэн. Тэгвэл 60 тэрбум эрдэнтийн асуудал нүүрсний мөрөгцөг алга болсон бусад асуудалд яг энэ хүчээрээ хамтран ажиллахыг хүсье. Тэгээд энэ улсын хурлын гишүүн оюун дээр одоо юу гэдэг энэ нэмэгтэй гишүүд рүү хандсан байсан. Яг одоо энийг буруутгах байгаа саяны тэр болж байгаа процедурыг бол буруутгах байгаа үйл юм байхгүй дэмжиж байна. Гэхдээ бусад асуудалд энэ 60 тэрбумын асуудалд надтай хамтарч ажиллаач. Эрдэнтийн асуудал дээр хамтарч ажиллаач. Одоо энэ эрдэнтийн асуудал бас айгүй сонир болчихлоо шүү дээ. Өнөөдөр Монгол Ардын намын ерөнхий нэрмжийн дарга хамраа хисгалан бас одоо нийгмийн сүлжээнд мэдээлэл ярилцлага өгөөд эхэлсэн байсан. Энэ эрдэнэ төлөвлөр болохоо байл. Энийний удирдлагын бүтцэд үндсэндээ мап ажиллаж байна гэдгийг төрийн эрх баригч намын галтгоо хариуцж байгаа хүн илдээ шүү. Эрдэнэтлийн төлөөрийг зогсоохын тулд Монгол Ардын нам анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. Засгийн газраас Монголын ард түмний эрх ашгийг хангах, Монгол Улсын эдийн засгийг доктортой байлгах үүднээс эрдэнэтийн асуудалд нухацтай хандах ёстой гэсэн зарчмыг барьж ажиллаж байгаа. Тэгээ энэ ярилцлага ард ньюс дээр байна. Ерөөсөө эрдэнэтийн удирдах бүрэлдэхүүнд оруулж байгаа өөрчлөлт бол энэ нэг юм мапчсан тогтолцоог задлж байгаа арга хэлбэр юм аа. Энэ бол нэг нам, нэг хүн, нэг засгийн хийх асуудал биш ээ. Сүрг хүчин хамтрах ёстой, төрийн тэргүүн оролцох хэрэгтэй. Бүр болохгүй бол эрдэнэтийн асуудал дээр иргэд олон нийтийнхаа дэмжлэгийг авна шүү гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн байна лээ. Уг нь бид ойлгохдоо хилдэ амтаа хэрүүлтэ уралдаач байсан эрдэнэт наашилж байгаа гэж бодоод байдаг. За эрх баригч дарга удирдлагуудын төвшөнд бол ярьж гаргаж ирж байгаа энэ мессеж мэдээлэлээр бол эрдэнэт цаашлаад байгаа мó гэсэн ийм хандлага гаргаж байна. За. За энэ хажууд нь гардаг сэтгэл нь хачиж байгаа. Сэтгэл маань одоо байхгүй болчиход. Байхгүй болчлоо? Харин хажуугаар ингээ гарч идэг шүү дээ. Уурсаад. Яагаад тийм цав цагаан болчихв? Харин яач вэ? За мэдээллийн чанартай би бас бодож болгоомоор хэд хэдэн зүйлсүүдийг үзэгчдэд хэлчихв. За тийм гараад буцаад орж гинөө. За тийм. За өглөө цэгийн сайт өнөөдөр бас нэг мэдээллийг нийтэд хүргэсэн 100 айлыг нүүлгэх нь жаргалтай Улаанбаатарыг зогсоох эхлэл байх юм шүү гэдэг гарчигдор асуудлыг хүндэж тавьсан байна лээ. 100 айлд худалдаа эрхэлж байгаа бизнес эрхлэгч энд одоо түрээсийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд руу хандаж хаягдсан нийтлэл байх шиг байна лээ. Цөмөөрөө нэг хэсгийнхаа, нэг гэр бүлийнхаа биш нийт нийслэлчүүдийнхаа эрх ашгийг бодё. Та бүгдийн одоо бизнесийн үйл ажиллагаа бусад одоо эрх ашгийг хүндэхгүйгээр зохицуулт хийж байгаа хот дүүргийн удирдлагуудынхаа энэ сан санаачлагыг дэмжье. Иргэний бүртгэл улсын бүртгэлийн төв байгууллага төвлөрсөн үйлчлэгээ тэнд явагддаг. Энэ дээр одоо 100 айлын худалдаа үйлчлэгээний төв үндсэндээ ажлын өдрүүдэд энэ чиглэлд одоо зорчих хөдөлгөөн бол 100% хязгаарлагдаж байна. Тэгээ боломж бололцоондоо түшиглээд хот дүүргийн удирдлагуудын дүгээс тавьж байгаа санал санаачлагыг дэмжиж тэр зааж өгж байгаа байршилд нь үйл ажиллагаагаа төвлөрүүлээд явъя. Тэгэхээр энэ дээр одоо бас нэг одоо юу гэдэг нэг юм шантаж хийгээд байгаа нэг 10 гаруй томоохон гол бизнес эрхлэгч байгаа юм байна л да. Одоо шантаж хийх юу яг бас арга байхгүй юм нөгөө талдаа бодоход. Олон 100 сая төгрөг, олон тэрбум төгрөгөөр босгоцсон томоохон объектээ одоо яах юм гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй юу? Энд чи хит хитэн томоохон тийм объектууд байна шүү дээ. Түрээсийн үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ энийг нь бас одоо одоохондоо хот дүүргийн санхүүгээр бол шийдэх боломжгүй байгаа юм байна л да. Тэгээ уян хатан урт удаан хугацаанд нь бас төлөвлөөд ямар ч байсан хохирлгүй байхаар шийдэх арга зам байна гэдэг зүйлийг л хот дүүргийн удирдлагуудаас санал болгож байгаа юм байлээ. Гэтэ энэ бол нэг хүний биш нийтийн эрх ашиг, нийслэлчүүдийн эрх ашиг гэдэг үүднээс асуудалд хандаач гэдэг одоо эх орончл уриалга юм уу та.
Ийм зүйлийг бас өнөөдөр өглөөний сайт сэрүүлсэн байсан. За нөгөө хүчирхийлэлд үйлдсэн цагдаагийн албаагч бол өнөөдөр ажлаасаа чөлөөлөгдсөн байна. Хүчирхийлэлд үйлдсэн юу аах нөгөө эхнэрээ зодддаг цагдаа гэдэг энэ сошиалд бас нэлээ явсан юм. Тэгээд гэр бүлийнхэн хүн нь бол цагдаагийн албаагч хүртэл бас иймэрхүү хэмжээний хүчирхийлэлд үйлддэг шүү гэдэг баримт нотлохоог өөрийнхөө биеийг зольж, өөрийнхөө нэр төрийг зольж одоо нийт хөндөж гаргасны дараа цагдаагийн удирдлагууд бол шийдвэрлэх арга хэмжээг авсан байна. Үүрэгт ажиллаас нь чөлөөлж байгаа. Эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж эхэлж байгаа гэсэн ийм мэдээлэл байна. Одоо нөгөө гэр чохирогчийг хамгаалах ийм хууль эрх зүйн орчин манад байдгүй юм шүү дээ. Нөгөө нөхөр ажлаасаа халагдсан гэд очиод бүр алж явах вэ гэж бодохоор бүр наанаас нь ясавталцаад байх юм. Энэ эмэгтэйг хамгаалтанд аваач гэж л бүр өнөөдрийн нэвтрүүлгээр зорж хүсэх гэсэн юм. Одоо төр хамгаалах байр энтер гэж байдаг бол энэ эмэгтэйг авахгүй бол одоо тэр ч тийм үстэй. Ийм болтол эхнэрээ зоддог цагдаа өнөөдөр ажлаасаа халагдсан гэд очих юм бол хин дураа гаргаж хинд бухимдлаа тайлах уу гэдэг чинь одоо тодорхой шүү дээ. За ямар ч байсан энэ зүйлийг бас нүүс юм сэрэмжлүүлж хөргсөн байсан. За энэ Арио Монголиа гэдэг авиа компанитай холбоотой асуудал гарч ирлээ. Энэ компани захирал Батмөх гэж эрхэм байдیں۔ Эрх мэдлээ уруулж ашигласан гэж нислэгийн шаардлага хангаагүй онгоцыг түрээсэлсэн гэнэ. Арио Монголи компани өнгөрөх 5 дугаар сард Америк нэгдсэн улсаас түрээсээр оруулж ирсэн Embraer ERG гэж 145 маркийн онгоцоо Чингис хаан эсэх буудалд хүлээж авсан гэж. Энэ хүлгийг Бразил улсад үйлдвэрлэсэн 50 хүний суудалтай 850 км цагийн хурдтай тасралтгүй 2900 км зайд нисэх хүчин чадалтай гэж үнэлсэн гэж. Гэтэл бодолт байдал дээр энэ техник үзүүлэлтийнхаа хаанч хүрэхгүй байсан ийм нөхцөл байдал өөрөөр хэлэх юм бол техникийн үзүүлэлт хүчин чадал нөхцөл байдлыг нь хуурамчаар бүрдүүлэх байдал маягаар тодорхой хэмжээнд албан тушаалаа уруулан ашигласан шинжтэй асуудал өнөөдөр бас хуулийн байгууллага руу хаяглагдаж байгааг нь шуурхай амийн сайт их сурвалж нь байна да. За мэдээ дээр банкны чанаргүй зээл 1.2 их 80 төгрөг болсон асуудлыг ярил. Одоо чанаргүй зээл гэдэг юм зэн төсвийн тодорхой хувийг эзэлдэг болчих. Бүртгэлтэй ажилгүй өргөд дундаж цалин гэдэг энэ өнөөдөр статистикийн байгууллагаас гаргасан бүх мэдээллүүдийг нэгтгэхэд мэдээ мэн материал нийтэлсэн байсан. Гэтэл энэ дунд анхаарал татж байгаа нэг асуудал энэ чанаргүй зээл буюу нөгөө чанаргүй зээлдэгч гэдэг зүйл чинь бүр газар аваад гавтаарчлаа шүү гэдэг зүйл байна. Ард иргэдийн амьдрал ямар төвшөнд байна гэдгийг л харуулж штэ энэ. Чанаргүй зээлдэгч гэдгийг чинь бас нэг удаа уучлсан штэ. Түр хууль гаргаад төв банкны одоо тэр найдваргүй зээлдэгч гэдэг жагсаалт бүртгэлээс хассан байхгүй юу? 50,000 гаруй иргэн ингэж энэ бүртгэлээс хасагдчаад байхад өнөөдөр үүссэн чанаргүй зээлийн хэмжээ 1.2 их 80 төгрөг гэж. Гэтэ зүгээр одоо юу гэдгийг эдийн засгийн үндсэн суурь үзүүлэлтүүд бас өсөж байгаа гэсэн ийм мэдээллийг гэхдээ энэ бол олон улсын байгууллага гаргаж ирсэн мэдээлэл. Монгол улс Монгол банк бодлогын хүүгээ тодорхой үе шаттайгаар бууруулж байгаа гэдэг эерэг мэдээллүүд байгаа. Монгол банкны бодлогын хүү чи 14% байсан билээ шүү дээ. Тэгээ 3 нь бүхлээр буулгаад 11% болгож байгаа. Энэ бол эдийн засгийн өсөлт бол 6 хэдэн хувьтай байсан гэвэ. Байсан шүү. Icon цэгийн сайт дээр бас мэдээ бичсэн байсан. Гэхдээ хадгаламжийн хүү бас буурсан. Энд чи бодлогын хүүгээ дагаад бүх хүү буурж идэв. Тий, бодлогын хүүг дагаад бүх хүү буурж идэг. Өөрөөр хэлэх юм бол энэ хүү буурахыг эдийн засаг хямарж ийн гэж ойлгодог ойлголт биш. Энд чинь эдийн засаг сэргэж байгаа үзүүлэлт юм билий. Би янз янзын одоо тийм эдийн засгийн нарийн мэдлэг байхгүй. Гэхдээ бол юу гэдгийг ард иргэдийн амьдралыг бас гадралж байгаа. Хүүхдийнхээ 20,000 төгрөгийг ингээ бөөгнүүлээд нэг банкнд хадгаламж олгоод байршуулчихсан. Сар болгон тодорхой хуримтлал нэг 20 ч юм уу 30,000 төгрөг нэмээд байдаг. Ингээд тэрнээс жилийн эцэст бодогдсон байдаг хүүн буурна гэсэн үг байхгүй юу? Гэтэл энэ юу юм гэхээр иргэдэд бас өөр сонголтуудыг бас санал болгож эхэлж штэ. За арилжааны банкуудын хадгаламжийн хүү буурж байгаа бол хадгаламжийн сертификат авах юм уу? Эсвэл одоо юу гэдэг өөр хэлбэрээр тэр мөнгө өрөмтлөлтөө байршуулахаар ийм нөхцөл байдлуудыг үүсэн зүгээр хүү буурлаа, хадгаламжийн хүү буурлаа гэдгээрээ эдийн засаг одоо тийм их таагүй нөхцөл байдалд орж байгаа шиг эерэг хандлага байдаг гэж мэргэжлийн усууд нь ийм тайлбар хийсэн баг. Icon дээр байна. Бодлогын хүү Монгол банкнаас бодлогын хүүг өсгөхөд банкнууд зээлээ ерөөд нь хумдаг байхгүй. Зээлээ өгөхөө болоод ингээд мөнгөө бариад эхэлждэг нэг ийм дүр зураг. Бодлогын хүү өслөө гэхлээр л их муухай сонсогдно. Инфляц нэмэгдлээ гэдэг шиг л бодлогын хүү өслөө. Одоо бодлогын хүү буурлаа гэдэг бол ер нь бол нааштай болж яана л гэсэн сурагч юм байна. Би бол тэгж ойлгодог байсан юм. Би ч мэдтгүү л байсан юм байлээ л дээ. Одоо өмнө нь хэлэхээс бодлогын хүү буурахаар
одоо Монгол банкны нөгөө арилжааны банкудад санал болгож байгаа тэр бодлогын хүү буурна гэдэг чинь барагтаа бол ийм тохиолдол байхгүй шүү дээ. 14-өөс 11 болсон 3 бүхэл пунктээр ингэж бодлогын хүү буурна гэдэг чинь ингээд тэр болгон тохиолдохгүй шүү дээ. Тэгэхээр арилжааны банкудад байгаа хадгаламжийн хүү өснө гэж ойлгодог байхгүй. Өөрөөр хэлэх юм бол эдийн засгийн үзүүлэлт нөхцөл байдал сайжрахаар би дагаад хадгаламжийн хүү өсдөг юм болгосон чинь буурдаг юм байна. Арилжааны банкуд одоо янз янзын санал юмнуудаа бас иргэдэд тавих байлгүй. Одоо манай банкнд ийм санал байна. Хадгаламжийн хүүч буурна, зээлийн хүүч буурна. Тий. Өөр ийм нөхцөл байдал гарц гаргалгаанууд байгаа шүү гэдэг тийм зүйлсүүдийг бас тавих байлгүй гэдэг иймэрхүү нөхцөл байдлын юм л яригдэж байна. За эдийн засгийн мэдээллүүд өнөөдөр ерөнхийдөө нэлээд их байлаа л. Баяр цаахан даргын хувьд бол зээлийн хүүг 2023 онд 7% бууруулах боломжтой гэсэн мэл. За саяны дөнгөж сая ярьсан. Яг одоо нөгөө саяны сэдв дээр байна. Ингээд харахаар өнөөдөр ажиглагдаад байгаа энэ эдийн засгийн хүрээлэлд ажиглагдаад байгаа уур амьсгал болохоор ерөнхийдөө зөвөр нь одоо юу гэдэг тэр банк санхүүгийн секторт бол их боломж юм байгаа мөгдөг дүгнэлтийг өгч болохоор байна. Гэтэл олон зүйлийг л ярьж болж байна л дээ. Болж байна. За одоо харин үзгээл байна. Болохгүй байна. За. Энэ одоо яац юм бол би одоо энэ тэнд янз бүрийн дарс итэл байна. Нөө мэддэгт мэрэгэн цогор гэдэг шүлжин болоод. Тэгтээ өөрөө нэг уншиж болох арга зам бас байгаа. Ийшээгээ ингэж орж яваад энэ доор нь ирж байгаа сэтгэлийг ингэж уншиж болж байгаа. За амьдралын болцоогүй иргэдээ шалгаад байхаар наад булхааны эз 76-гаа шалгаач Монголоо худлаа дууслаа шүү дээ. 20 оны хүлээж авахар иргэний идэвхтэй байж босоо хөх Монголд нэгдэцгээ хүмүүсээ гэд утасны дугаар ütсэн байна. Цалин яг нэмэгдэж чадсан уу гэж байна. За бид нийгмийн муу зүйлийг дэмжүүл ангал руу унаж байна гэсэн үгээ. За сүүлийн үед худалч худал хуурмаг зүйл их болж байна. 100 айлыг нүүлгүүл таарна. Одоо боссон гэсэн сэтгэл ирсэн байна. За банкуд тэгтэй баймаар юм аа. Хаан банк нь 0-той баймаар юм л. 0-той гэж юм. Ариун цэврийн өрөөгөл хэлж байна л да. Тэгээ очрлоо зогсоод хэцүү юм аа. 100 айлын хаан банк гэсэн байна. Сайн байна уу? Манай төрийн түвшээд маш нарийн урт хугацааны бодлого тууштай ажлын байр олноор бий болгож Монгол эх орондоо эзлэнд байх шаардлагатай олон асуудал их байна. За би 20 жил багш хийж байна. Миний сарын цалин 540 мянган татвараа төлөөд гар дээр 400 мянган төгрөг авдаг шүү дээ л гэсэн байна. Статистикийн байгууллага гэж ажиллаа хийж чаддгүй хүмүүс байна. Юмны үн дэндүү өсөж байна. Цалин дэтгэврээ нэмэхгүй бол ард түмэн тэмцэх цаг болж аа л гэсэн сэтгэл ирж дээ. Үгүй эрх баригчид цалин дэтгэврээ нэмэхгүй байж болно. Нэмэхгүй байл л одоо та нар нэмэхгүй нүгээс. Тэр би амлалтыг одоо тэр нэвтрүүлгийнхэнд баахан нэхлээ шүү дээ. Миний одоо амлалтыг нэгснээр хэрэгжүүлчих гэж юу аах вэ? Зүгээр л одоо баг хадан ташгирсан шиг юм байдаг байлгүй. Гэхдээ юу гэж хэлэх гээд юм хэрэг цалин нэмэхгүй байгаа бол ядаж нэмэгдчихжээ гэж битгий худлаа ярьж юмны үн өсгöd байгаа ч гэдгийг хэлэх гээд байгаа юм. Үгүй тийм үгүй юу? Цалин нэмээгүй гэж нэмэгдээд одоо ийм болчлоо гэдэг ийм үлгэр ярьж зүгээр мөрөөрөө байж байгаа талхны үнийг битгий өсгөлд. Өнөөдөр байж байгаа өндөр хямны үнийг битгий хөөргөлд. Литр сүүний үнийг битгий өсгөлд байна чинь. Тийм л ямиг л хэлэх гээд байгаа байхгүй юу? Чадахгүй бол дуугаал бай гэдэг ганцалж ярьсан байдаг үстэй ч угаас амьдрал ч гэсэн тийм үгүй юу? Тэрийг л хэлэх гэсэн юм. За тэгвэл одоо юу яах вэ бүжээ? Захиа оошгүй. За захиагаа явуулчих. Өнөөдөр ширэн утгаараа бэлгээг өдөр болоо явчлаа шүү. Ийм байхад үзэгч намайг загнахгүй л бүжээ. Энэ болохгүй байгаа шүү. Би болгоод уншаад байгаа шүү. За сайн байцгаана уу? Монгол коммент нэвтрүүлгийн бэлгээ бүжээ хоёрт ажлын амжилтыг хүсье. Телевизийн ажил цаг наргүй нөр их хөдөлмөрлөж их сайхан шүү. Намайг инх гэрэл гэдэг юм а. 2001-ээс 2002-оос 2008 онд хуучнаар радио телевизийн сургууль одоогоор соёл урлагийн их сургуулийн медиа урлагийн сургуулийн найруулагч мэргэжлэр төгсөөд телевизэд эфирийн найруулагчаар ажиллаж байсан. Энэ дашрамд радио телевизийн албаныхандаа мэд хүргэе. Би өөрийн амьдралд тулгарсан хэцүү асуудлаа хуваалцгаар энэ захидлыг бичиж байна. Би хоёр охинтой юм а. Өрх толгоос ээж. Миний том охин уянх 2003 онд төрөөд дөнгөж 10 хоногтой байхдаа тархин дээр харуулт өгч саажилт гэсэн онцтойгоор 12 жил миний байнгын асаргаанд байна. Үүнээс гадна төрөлхийн сонсголын бэрхшээлтэй 10 жил тууштай эмчлүүлсний түнд зүүн хөл гарын саажилт зүгээр болчихсон юм. Гэвч орой болохоор зүүн хөл нь их өвддөг, эмчлүүлэхгүй тул сэтгц мэдрэлд нь өөрчлөлт гарах магадлалтай. 2016 онд бүгд найрамдах Солонгос улсын Вангван эмнэлэг гэж байгаа юм байна. Оншийн явуулснаар хариу ирлээ. Онцлогооны 600 мянган вон эмчилгээний хагалгаанд Монгол төгрөгөөр 34-өөс 50 сая төгрөг шаардлагатай гинэ. Байнгын авсаргааны 225 мянган төгрөгөөр эм тариагаа залгуулж жижиг сажиг юм хийж амжиргаагаа болгож байгаа надад энэ мөнгийг бүрдүүлэх боломж тун хомс байна. Охиндоо би мөнгө төгрөгөөр тусаж чадахгүй ч өөрийн эзэмшсэн мэрэгчлэрээ ногоон дэрхийн тууж зохиолоор радиод зохиол бичиж бүтээсэн.
Энэхүү зохиолд өгүүлэгддэг шиг ногоон дарихийн хүүтэйгээ үлсэн нулимс нэгэн их далаа болж тэрхүү далаа уснаас уусан хүмүүс эргэтэн дутуу нь эргэтэн бүтэн болж дүлийн хүмүүс чихтэй болж байв гэдэг шиг миний охинд гайхамшиг тохиож ирүүл болно гэдэгт итгэж байгаамаа. Та бүхэн цэнхэр нүдэн Facebook хаягаар орж тус ногоон дарихийн тууж зохиолын тохимол зохиолыг уншаарай. Ариадуу зохиомжийг сонсохыг хүсвэл 8062 2030 утсаар залгаж авч болно. Сайхан сэтгэлтэй ард түмнэ. Миний цэнхэр нүдэн охинд туслаач ээ. Хандивын данс хаан банк 5016 44 61 34, Голомт банк 28 тэг 5 10 68 65 гэдэг энэ манай салбарын хүн байна л та. Тэгээд энэ байнгын асарга шаардлагатай иргэний тодорхойлтыг за энэ Солонгос улсын эрүүл мэндийн байгууллагын тодорхойлтын бүгд найрамдах Солонгос улсын Вонгуан ангаах ухааны их сургуулийн эмнэлэг рүү явуулсан өвчтний материалын хариу гэдэг ингээд ирсэн байна. Одоо өвчлүүлж байгаа мэдээллүүдийг ингэж бүгднийг хамсаргаад Монгол комментэд хандсан юм байна. За 100 айлыг нүүлгээ явган хүний зам байхгүй машин замаар явхаас аргагүй нэг хүн хөхөд зам дээр явж байгаад машинд мөргүүлэхийг би харсан. Эрүүл аюулгүй 100% зөрчигдөж байна. Амжилт хоёроо Монголын хүмүүс та хоёроор бахарх юм даа л гэсэн байна. За ерөнхийлөгч маань хар сонсож байгаа байхаа. Эр хүн хэлсэндээ эмээлтмөр хариасандаа гэж ерөнхийлөгч үгээд залгиж болдоггүй юм даа гэсэн байна. За SSM-д тэр их мөнгийг зарж байдаг тэр хэрээр нэрээр баахан татварын мөнгө идэж аваад ямар энэ ибэ нэр ёстой муухай юм аа л гэсэн байна. За их хурал тардаа эрчийн тухай хууль за бүгсний хуульч гэх шиг хүүхдийн мөнгө эрдэнэт оюутлахаа гэсэн хичнээн асуудал одоо зам хувьчлалт гэсэн асуудлаар цаг хороож суун вэ л гэж байна. За одоо сонгуульд 76 гэж сонгохгүйгээр 21 гишүүд болгоё. Монголчуудаа бодох цаг болжээ. За цалингаа нэмээч. Би улсад 30 жил эмнэлэгт ажиллалаа. 494 мянга шүү дээ. Татвараа өгöd 390 мянган төгрөг авдаг. Арай дэндүү байна л гэсэн байна. Хужаа төлөвнүүдээ зайлуулаач. Босоо хөх Монгол бүлгэм яаж нэгдэх вэ? Хөдөлмөрийн чадвартай хүмүүс хэдэн хувь нь огт цалин авдаггүй талаар статистикийн байгууллага судалгаа гаргаасаа. За өчигдрийн нөгөө мандуул залууг бас аварья тусалъя түүн туслая одоо нэг байгууллага болгон төгслийн бэрхшээлтэй нэг иргэн ажиллах хууль нь байдаг шүү дээ. Хууль нь байт юм л шүү дээ. За нэг захиа уншчээ. Найруулагч 2 минутын цаг байна гэсэн тохио өгсөн шүү. За TVS Монгол комментэд хааны харуул албаны менежер Ган Эрдэнэ миний бие 2017 оны 12 дугаар сарын 1-ээс 18-ны оны 1-р сарын 11-ний хүртэл Монкарсон компани офисын барилга гэх 6 давхар улаан тоосгон 4-р хорооллын хуучнаар Од кино театрын баруун урд байрлах объектэд гэрээ хийж 3 хамгаалагч гаргахан өдрийн 50 мянган төгрөг 41 хоног 2 сая 50 мянган төгрөг үүнээс 2017 оны 12 дугаар сарын 27-нд 2 сая 920 мянган төгрөг 12 сарын 28-нд 211 мянган төгрөгөөр мөнгө аваагүй. Нийт 503 мянган төгрөг авсан. Одоо 1 сая 547 мянган төгрөг авч чаддаггүй. Захиалагчийг нь хийхээр захиалагч нь гүйцэтгэгчд өгсөн гэд ингээд бие рүүгээ түлхээд байгаа юм байна. Хааны харуул гэд хамгаалагч зол баясгалан Ган Зориг Баярбаатар нар хааны харуул хамгаалтын албанд 17 оны 12 дугаар сарын 1-ээс 18 оны 1-р сарын 10-ны өдрийн хүртэл нийт 41 өдөр ажилласан үнэн болно гэсэн тодорхойлтыг бичээд ирүүлсэн. Энэ юу юм бэ? Хамгаалтын албаны дарга нь тэр объектыг хамгаалуулсан байгууллагаас ирсэн мөнгийг л энэ хамгаалтанд гарсан залуучуудад хуваагаад өгсөн юм байна. А нөгөө энэ залуучууд болохоор манай хамгаалтын албанд мөнгө нь ирсэн байхад манай дарга өгөхгүй нэгэд би энийгээ хардаад явсан байна л. Цаад газар мөнгө өгөөгүй байгаа юм байна. Өгөөч гэсэн ийм шаардлагыг хамгаалтын байгууллагаас нь ирүүлсэн юм байна шүү. Өнөөдөр ийм эрт өндөрлөж байгаа юм байна те. Тэгжил баг шүү. За Монгол комментийн мигмар гарагийн дугаар нэгдсэн нийлсэн санскритлээ бичсэн ирүүлсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш 5 гараг 18 цаг тэг минутад энэ өндөр дээрээс эргэж уулзъя. TVS Mongolia page таны өмнө үргэлж нээлттэй байгаа гэдгийг тодтогъё. За өнөөдөр яригцсан хэлэгцээ олон асуудал бас авах гэх ухаанаар хандараа үзэгчтэй. Урайгаа хэлье. За. Монгол комментэд нэгдэцгээе.